Сүхбаатарын талбай мөнгөн хонхны баяраа тэмдэглэж буй төгсөгчдийн хөлд дарагджээ. Монголын минь ирээдүй болсон тэд урлаг спорт сулгын амжилтаас гадна гадаад улсад суралцах тэтгэлэг болон топик IELTS-ийн оноогоо өвтөлсөн гээд баярт мэдээтэй төгсөж байгаа нь бахархалтай. Тэдний амжилтын түүхээр аяснаа хүргэж байна. За баярлалаа. Ирээдүйн мэргэжлээ сонгосон байгаа юу? Сонгосон байгаа. Реклам ба олон нийтэд харилцах харилцаагаар Орчин холбооны улсын засгийн газрын 100% тэтгэлэг авсан. Тийм. За баярлалаа. Ерөнхийдөө бол би багтаа Радуга гээд Орос хувийн сургууль сурдаг байсан. Тэгээд Орос хэлтэй амар дуртай байсан. Тэгээ Орос хэлээ ер нь 7 дугаар ангиас хойш улсын сургууль сурсан болохоор Орос хэлээ ерөөсөө мартахгүй байхыг хичээж дандаа Орос хэлээрээ юм үзэж, Орос хэлээрээ юм уншижсэн тулдаа Орос хэлээ ерөөсөө мартаагүй. Тэгээд өөрөө 12-т Орсныхаа дараа Орос улсаа Орос хотоо ингээд судлаад тэгээ ерөөхдөө бол тэтгэлэгт хамрагдъя гэж шийдсэн. Одоо энэ тэтгэлэг Тийм. За баярлалаа. Аавчтай хайртай шүү. Үргэлж дэмждэгт баярлалаа. Намайг гişээ тийшээ одоо ийм тэмцээнд орё ингээд тгий гэхэд үргэлж ингээ хүлээн авч намайг ингээ дэмжиж оролцуулдагт баярлалаа гэж хэлмээр байна. Би нөө сургуулийнхаа ерөнхий тэмцээн уралдаанд их оролцдог. Тэгээд багасаа их волейбол дуртай байсан ч яг хичээлдэггүй байсан. Тэгээд ер нь сүүлдэж волейболд орсон. Тэгээд тийм болохоор миний амжилт их тийм амар яг одоогийн төвшөнд бол байхгүй байсан. Өөрийнхөө хувьд бол ер нь болсон гэж бодож байгаа өөрийгөө. Ер нь цаашдаа ч сцен спортоор хичээлээд явна. спорт хичээлдэг ямар байдаг вэ? Чөлөөт цагаан одоо сүүлийн цааш хүргэж ингээд ааштай Чөлөө цагаа ерөнхий спортод өөрөө ингээд зориулж чадах юм бол өөрийгөө ялан дийлж чадна. Одоо эрт босон бэлтгэлийн өөрийгөө дийлэн залхууралгүй болно. Тэгээд дэлгэцэн хэд хамаарлаас ер нь их салдаг. Спортоор хичээлэх юм бол. Тийм тэгээд ер нь илүү найзуудтай болно, хамт олонтой болно. Өөрийн хувийн амжилт, карьер ч гэсэн цаашаа өсөөд ивжээд явна. Тийм болохоор ер нь спортч бай, урлагч бай, хичээлч бай ямар нэгэн юмар тууштай цаашдаа явж чадах юм бол амжилт үзүүлээд ингээ яваарай гэж би таныг уриалж байна. За үеийнхаа хүмүүс найзуудаа хонхны хоёрын минь төргий. Тэгээд ээшээ сайн өгөөд хичээл ном сайн давтаад тэгээд ирээдүйнхөө зорилго заавал хүрээрэй гэж хүсье. Би багасаа төрлийн спортоор хичээсэн. Яг бага ангид байхадаа шатар хөл бөмбөгөөр л явдаг байсан. Тэгээд тэрнээс хойш саксыг голтгүй амар хийсэн. Тэгээд бэлтгэл их хийсэн. Саксны спортод орсон. Тийм саксны 5-5-3-3 тиймэрхүү спорт өөрөөр спорт ер нь бол хүүхдүүдийг ингээд зөв шудраг тийм зан чанарт ингээд хөдөлдөг өөрийг ингээд зөв болгосон болдог болохоор зөв боловсон болгож өгдөг болохоор хүүхдүүдийг ингээд спорт уриалахыг хүсэж байна. Спортоор чөлөө цагаараа хичээлж байгаарай. Бие дэрүүл тий. За миний медаль энэ миний сэтгүүр ангитай авч ирсэн шилдэг төгсөгч энэ жил бас дахиад шилдэг төгсөгч болсон. Тэгээд хүүхдийн ордноос авсан эрдэм оюун медаль. Тэгээд ер нь дандаа сургуулаасаа гаргасан амжилт дандаа одоо сурлага спортоор ингэж авсан медалууд манайгаа. Мэргэжлийн сонголтоо хийсэн. Тэгээ одоо гадагшаа гарч сурах зорилготой. Тэгээ Солонгос хэлний топикийн шалгалт өгөө тэнцсэн. Одоо дараа жилийн одоо 9 сард Солонгос явж одоо бакалавраар сарна. Их зүйч мэргэжилтэй болно гэж сонгосон байна. Тэгээ Солонгост их зүйч мэргэжлээр сурахаар одоо зорж байгаа. Манай ээж намайг амар сайн дэмждэг энэ талаар. Тэгээ ээж юу намайг тийм юмд явуул зүгээр тэгвэл зүгээр тгий ингээ гэвэл амар сайн дэмжиж өгдөг болохоор юу сайн хичээллээ. Ээж аваа. Зөндөө баярлалаа. Одоо ингээ 12 дугаар ингээ төгсөөд их сургуулиас амжилттай төгснөө. Би мэргэжлээ сонгосон байгаа. Миний мэргэжил сонголтын дээр нь аав минь нөлөөлсөн. Аавыгаа би багасаа дагаад ажил руу ингээд дагаж явдаг байсан. Тийм учраас би IT инженер программист болох гэж байгаа. Үүнтэй би ээж дээр болохоор мат, нийгэм, физик, англи хэл гэсэн 4 хичээлээр ээшээ бэлдэж байгаа. Одоогийн байдлаар би Монгол Улсын их сургуулийг зорж байгаа. Тэгээд Монголоос сурах болсон шалтгаан нь гэвэл ер нь
айгүй их оронч үзэлтэй минь холбоотой гэж бодож байгаа. Тэгээ гадаад сурах нь Монголд сурахаас бас тийм ч ялгаагүй гэдэг хувийн бодолтой байгаа. Ер нь багаас их ер нь даруухан байсан. Тэгээд ер нь дан хичээл дээрээ төвлөрдөг байсан. Тэгээд урлаг спорт тал дээр ер нь оролцдоггүй байжгаад ахлах сургуульд ороод ер нь өөрийгөө задлаад урлаг спорт тэгээд хичээлээ хамт зохицуулаад бүх тал дээр яг өөрөө ингээ бүх хүчээрээ дайчилж ингээд анги олноо төлөөлж оролцож илүү амжилттай ахиулснараа би өөрийгөө шилдэг төгсөж болсон байх гэж бодож байгаа.